зам тээврийн хосолд өртсөн нийт хүүхдийн 70-80% нь сургуулиасаа гэр эсвэл гэрээсээ сургууль руугаа явах замдаа зам тээврийн хосолд өртсөн гэх статистик мэдээ байгаа юм. Мөн осолд өртсөн хүүхдүүдийн 51% нь 8-14 насны буюу бага насны хүүхдүүд харгалзах хөнгүүгээр замын хөдөлгөөнд оролцож байсан гэдэг нь батлагдсан байна. Эдгээр хүүхдүүдийн хөдөлгөөнд оролцож явж байх үедээ зам тээврийн хосолд орсон энэ шилтгаан нөхцөлийнээс улаад үзэхээр дийлийнх нь буюу 70-80% нь гэрээс сургууль, замун сургуулиас гэрлүүгээ чиглэсэн ийм маршрутаар явж байгаа үедээ зам тээврийн хосолд өртсөн ийм одоо судалгаа гарсан гэж байгаа. За мөн насны хувьд авч үзвэл яг 8-14 насны хүүхэд буюу 51.4% нь яг энэ одоо ганцаараа бие даан одоо зам үйлгэнд оролцож явж байгаа үедээ одоо хосолд өртсөн ийм судалгаа гарсан гэж байна. Сурагчид сургуультай сурахын тулд өглөө оройдоо маш олон замаар хөндлөн гарах хэрэгтэй болдог. За энэхүү замд бол ямар нэгэн хурц сааруулагч тэмдэг тэмдэглэлээ бол маш бага байдгийг бол замын цагдаагийн газраас хэлж байгаа. За замын цагдаагийн газраас нийслэлд болоод дүүргүүдэд хүсэлт гаргаж тодорхой хэмжээний мөнгө төгрөгийг төсөвлөж энэ аюултай орчимд хурц сааруулагч хийж өгөөч гэдэг жил бүр одоо уламжилдаг боловч энэ ажил бол одоо хийгдээгүй. Нийслэлийн сургуулиуд бол аюултай бүс байсаар байгаа юм аа. Яг энэ сургуулигчмын стандарт гэж Монголын стандарт байгаа. Энэ стандартыг бас нийцүүлэх зорилгоор бас яг энэ холбогдох дүүргүүд, мөн одоо төр захааны байгууллагууд руу яг энэ сургууль орчин мэдээж энэ замтай ойр орчин байрласан сургууль цэцэрлэгүүдийг яг энэ маш одоо стандартад нийцүүлж төгчүүлж өгөөч гэдэг энэ шаардлагыг бол байнга тавьдаг байж байгаа. Яг нийслэлийн хэмжээ гэж хэлэхэд 100% одоо стандартад одоо нийцсэн хангацсан ийм одоо сургууль бүс одоо энэ стандартад нийцсэн ийм бол сургуулийн бүс тогтоцсон газар бол хараахан байхгүй. Сургууль орчимд хурц сааруулагч тэмдэг тэмдэглэгээ хийх хэрэгтэй байна гэж холбогдох хүсэлтийг замын цагдаагийн газраас байнга хүргэлдэг. Гэтэл нийслэлдэх сургууль орчимдх зам хамгийн эрсдэлтэй авар услынтай буурахгүй байгааг дээрх мэдээллээс гарч ирлээ. Сурагчдын дунд тулгымцсан асуудлаар сургууль орчмын замыг нэрлэж байна.